Өдрийн мэнд, хиймэл оюун ухаантай автоматжуулалтын талаар танилцуулъя. Энэхүү автоматжуулалт нь таны бараа болон бүтээгдэхүүн үйлчилгээний мэдээлэлд суурилан хэрэглэгчдийн асуултыг ойлгож түүнд тохирсон хариулт болон бүтээгдэхүүн үйлчилгээний мэдээллийг хэрэглэгчдэд хуваалцах боломжтой AI агентлаг юм байна. Би энэхүү агентлагийг үл хөдлөх хөрөнгийн мэдээлэл дээр сургасан байгаа. Та үүний оронд өөрийнхөө бараа бүтээгдэхүүн үйлчилгээн дээр тохируулж ашиглах бүрэн боломжтой байгаа. За, ингээд туршаад үзэцгээе. За, ингээд энэхүү агентлаг маань хэрхэн ажилладаг вэ гэвэл таны бичсэн чатыг эхлээд хиймэл оюун ухаан ойлгож уншина. Тэгээд мэдээллийг танд боловсруулна. Боловсруулаад таны бүтээгдэхүүн үйлчилгээний датан дээрээс тохирсон мэдээллийг хайгаад буцаагаад хэрэглэгчдэд тохирсон бараа бүтээгдэхүүн үйлчилгээг нь харуулдаг байгаа. Үндсэн зарчим нь ингэж ажилладаг байгаа. Үүнийг та өөрийн хүссэн бараа бүтээгдэхүүн үйлчилгээ бүхий л зүйлд ашиглах боломжтой. Вебсайт болон бусад бүх төрлийн үйлчилгээнд холбож ашиглана. WhatsApp, Telegram, чатбот бүх л үйлчилгээнд холбож ашиглах боломжтой. Туршилтаар би зөвхөн чат мессежээр оруулж ашиглаж байна. Хоёр өөр орон сууцны мэдээлэл байна. Жаахан оруулж хоёр өөр орон сууцны мэдээллүүд харуулж байна. Тэгвэл гурван өрөө apartment гэж хайгаад үзье. За, гурван өрөө апартментын зураг мэдээлэл. Ингээд яхаа нэг хайлтанд 2-3 хувилбар гаргана. Энийг хэд ч бол тохируулж болно. Яхаа байршил гээд би үүнийг демо болгоод байршлыг ингээд өөр нэрээр хийсэн байгаа. Тэрнээс яхаа угаалгын өрөө 3, унтлахын өрөө 3, угаалгын өрөө 2, үнэ 300 сая, дэлгэрэнгүй мэдээлэл гэдэг ч юм уу, бүтээгдэхүүний ерөнхий дата мэдээллүүдийг бас харуулах боломжтой байгаа. Ингээд 3-4 сонголттой гэсэн үг. Дөрвөн өрөө сууц. За, дөрвөн өрөө орон сууц тодорхой мэдээлэл, хаяг, байршил, Grand Ocean, унтлахын өрөө 4, угаалгын өрөө 2, үнэ 650 сая төгрөг, дэлгэрэнгүй мэдээлэл, энэхүү бүсэд байрлах дөрвөн өрөө орон сууц орчин үеийн загвар, өргөн талбай, гэр бүлд тохиромжтой зураг нь тусархсан байна. Дөрвөн өрөө орон сууц, унтлахын өрөө 3, угаалгын өрөө 4, үнэ 720 сая, дэлгэрэнгүй Diamond Ring дөрвөгт орших дөрвөн өрөө орон сууц тайлбарлагдсан тохицолттой 5 дахь тухтай. Турак 2 3 турак угаалгын өрөө 4, унтлахын өрөө 4, угаалгын өрөө 2, 800 сая, дэлгэрэнгүй тансаг зэрэглэлийн дөрвөн өрөө орон сууц царай бүсэд өндөр зэрэглэлийн амьдрах орчин 5 тухтай. Ингээд та үүгээр хүссэн бараа бүтээгдэхүүн үйлчилгээний мэдээлэлд хиймэл оюуныг сургаад өөрийнхөө бизнест бүрэн ашиглах боломжтой байгаа. Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахын тулд доорх description хэсэгт би холбоорох мэдээллүүдээ чи та түүгээр холбогдоод өөрийнхөө бизнест тохирсон хиймэл оюун ухааны автоматжуулалтыг хийлгэх бүрэн боломжтой. Баярлалаа.